Тэрхэнд Димагийн бол зогсолц. За тэгэхээр тул биш дээ. Өөр яах? За та нар штэ, та нарт маш их хэмжээний celestial хэрэгтэй. Яг нэг 3 мөр байхад болчих заяа. Тэгээд тэр 3 celestial-аараа хүн лүү trade хий. За, энэ Монгол гаян celestial биш. Чи Монгол гай. Pinks. Бас Ардок хүн яах гээд байгаа юм бэ? За, би та нарт харуулъя заяа. Celestial-уудаа inventory руу авчир заяа. Тугуудаа trade дээр дараад одоо нэг сервер сайн хүн байна. Trade request. За, эднэр надад би эдгээр Celestial маш их Celestial өгөөд, тэгээд тэр хүмүүс надад Divine X-тэй би ер нь тэгж олсон. Би Divine олонгуутаа тэр Divine нь маш илүү duplicate болгоцсон. За, энэ бүргэриний бэрэний энэ хоёр, за яг хоёулаа бүргэриний бэрэнээс, тэгэхээр би энийг сайжруулаад тугуутаа энэ болохоор эхлээд бүргэриний бэрэний харан сайжруулаад Мартино Гравитино болгоо, тэгээ Мартино дахиад нөө Fuse машин руу хийгээд энийг энэ Divine Boltito Bandito болж байгаа. No. I'm super. Please give me гэдэг. No, bro. Би трактор яваад гэсэн чинь юу вэ? За, дараагийн Divine болохоор заяа. Та нар нэг Celestial-уудаа ийшээ хийгээ, нэг Celestial араас нь хоёр кома хийгээд 0.5% Divine болох магадлалтай байгаа. За, хоёр дахь, за гурав дахь харгаа нь штэ. Тэд нэг цамхаг харагдаж байгаа заяа. New player server биш, нөө нэг хаанаас тоглодог хүн бол тэд нэг цамхаг байгаа махны төгсгөл. Тэр цамхгийг. Reality за юу. Тэр reality дараа 9,2 тэр хүссэн нэг 8 эсвэл 6 юм ууж ивэл divine унах магадлалтай. Би нэг саяны улаан мангар мөргөс тэгээ бас Дракулины, Миалины тэднийг бол би тэгж trial аар олсон. Би аймар хэцүү байгаас байлаа тий. Яаж тэгэхээр штэ. Хагас сайн шөнийн 1 цагаас админ бус олсны дараа өглөөний 6 цагийн хооронд ямар ч цунаами явахад эвэлчдэг. Эсвэл би нэг hack тай hack ашигласан хүний серверт орсон орж исэн, би шүнжин тоглоод тэр хоёр бүр өөр. Яагаад бэ? За, тэгээд дараагийн арга болохоор Celestial тийм болох. Энэ ямар юм бэ? Би Strawberry 450 trillion trillion биш ээ, би арай буруу. За, би ер нь rebirth сайжруулах байгаа. Яг л миний нөгөө alt account яг юм. Энэ нууцанд Roblox татахаасаа өмнө ашигладаг байсан аккаунт дээр нэг болдито биш, нэг бүргэний бэрэний R activate 6 сая хийдэг. Тэрийг оруулаад тэгээд яаж ч хамаагүй нэг divine болж авчихсан. Rebirth хийдэг. За, одоо дараагийн тоглоом. За, бичлэг үргэлжилж байна. За, дараа нь болохоор би одоо 90-80-ийн нэг гоё юм болохоор зааж өгөх гэж байна. За, эхний арга нь болохоор одоогоор бол код зааж өгнө. Одоогоор л 90-80 дээр хоёрхан ажиллаж байгаа код байгаа. Та нар бүр итгэхгүй бол ChatGPT-гээс 90-80 бүх Diamond код гээд асуугаад үзээрэй. Би ChatGPT-гээс бүх Diamond код гэсэн нэг хоёр код гаргаж ирж байсан. Эднэр л байгаа гэд. За, нэг дэх код нь би бараг бүх бичлэгээрээ хэлдэг. Diamond үгүй. За, одоо энэ currently shop дээр очиод codes гэдэг дээр дараад enter code дээр after party гэж бичнэ. Оо, юу, after party. За, яг оо юу яа ларти гэдэг юм бэ? За, яг ингэж бичнэ шүү. За, авахгүй. За, ингээд би redeem хийцэн гэж байгаа. За, энэ бол хэдийг өгдөг вэ гэхээр тоглоомчгүй яг 15-ыг өгдөг. Яг 15-ыг өгдөг за юу. Дараагийн ажиллаж байгаа код бол энийг одоогоор харуулах боломжгүй шүү за юу. Энэ дээр биш, яг тоглож байгаа хавьцдаа би нэг чат болохоор харуулж болохгүй байна. Тоглож байгаа хавьцдаа очиод за ямар ч хамаагүй голноос загасчилж байхдаа чатан дээр yay fishing гэж бичээрэй. За, энийг энэ codes гэдэг дээр бичихгүй загасчил 99 дээр загасчилж байхдаа чат хэсэгт голдон зээ аваад яг ингэж бичээрэй за юу. Тэгвэл та хоёр gem загасчилж авдаг байгаа. За, дараагийн gem бол арга. За, Gem болохоор хамгийн тохиромжтой дөрвөн класс байдаг за юу. За, нэгдэх нь Brawler. Энийг өнөөдөр авсан. За, Brawler нь штэ. Brawler нь штэ. Холын зайны зэвсгийг ашиглаж чадахгүй ч гэсэн нүг melee weapon аймар их damage-тэй үлээ. Melee weapon дээр. Нөгөө нэг scythe гэдэг штэ, энгийн scythe. Тэрийг яг одоо авах арга зааж өгье за юу. Яг одоо үүнийг энэ бичлэгийг дурай Roblox дээр. За, тэр нь штэ. Одоо бичлэгэн дээр харуулвал штэ сунжралсан юм болно за юу. Тэр нь штэ та нар нөө нэг чон ална штэ. Чоннууд алж явах хугацаанд нэг юу гарч ирдэг? Чон алж байгаа нэг ягаан арьс гарч ирдэг. Тэрийг Pet Trader дээр очиод чоны арьс хүсэж байхад нь аваачиж өгвөл танд зүгээр ганцхан Pet Trader Egg гэсэн ганцхан egg гарч ирнэ за юу. Тэр egg-ийг аваад нөгөө нэг туулайндаа аваачиж өгөх юм бол танд нөгөө хажуу талын өндөг тавьдаг юман дээр юу өгдөг байгаа. Өндөг тавьдаг юман дээр танд scythe өгдөг байгаа. Vampire scythe биш, энгийн scythe юу. Нөгөө нэг амиа нөхөх нь нэг сайн биш ч гэсэн damage бол ална. Brawler дээр бол Alpha Wolf-ыг бүр хоёр цогт юм билээ. За, тэгээд би level 1 Stronghold хийж үзсэн. Ёстой янзын. Нэлээ их bandage эсвэл medkit-тэй орно за юу. Тунгуутаа яг тийм яг үхэх гээл амь багассан хэсэг дээрээ bandage хэрэглээрэй. Тэрнээс хойш бол та юм алаад байхад таны амь бол ман нэмэгдэнэ. За, level 2 Stronghold гаргаж чадаагүй. Яа гэвэл гал унтраад нөө нэг буга нь Stronghold дотор гараад ирсэн. Тэгээ би нөө нэг буганаас нь олж камер сонин болоо тэгээ би үхсэн. Тийм асуудлуудаас бусдаар л энэ Brawler-тай алж илээ. Би бүр ChatGPT-гээс ChatGPT ер нь яах зөв үү буруу, Brawler class авах зөв үү буруу юу гэсэн ойрын зайнд шууд PvP хийх дуртай бол бараг best class Melee King гэж байсан. Угаасаа Melee King л дээ. Гэхдээ жинхэнэ Melee King нь бол Vampire. За, одоо энэ тохиромжтой дөрвөн класс айлын. Нэгдэх нь Brawler. Brawler дөнгөж сая ирсэн те сайт олчвол аймар. Хоёр дахь нь айлын. Айлын биш дээ. Энэ Ray Gun-ы сум нь дуусахгүй, тийм болохоор Stronghold ямар ч асуудалгүй гэсэн үг. Яг л штэ. Энэ ханны хажууд очиод булан тактик хийгээд те бууныхаа үзүүрийг энийг ханны цаанаас жаахан гаргаж ирсэн камера холоос оруулж ирсэн дайсан дээрээ дарахад бол асуудалгүй. Дараагийнх нь Cyborg. Cyborg угаасаа хамгийн сайн классаас хоёрт ордог л доо. За, нэгт бараг үхэхгүй, яг бол айлын armor-тай болохоор. Тэгээд хоёрт laser cannon AOE гээд олон дайсныг нэг будалтаар устгах боломжтой. Тийм болохоор бүгдийг ингэж цугларааж ирсэн нэг shot-лж болно. Нэг нэг shot-лоо явчихж болно. За, хоёр дахь нь бол би бүх классууд гэдэг дээр ярьсан бүх Vampire. Vampire аймар сайн. Vampire Cloak нь Iron Body шиг тунгуудаа Vampire Scythe нь damage-ээрээ 45. Тэгээ бас мангар их аймар их нөхдөг. За, нэр энгийн scythe-ны damage нь хийж 65 байдаг байхаа. За. Тунгуудаа штэ энэ нэг дахиад АОТ тэгээ. 20 минут хүлээчээд 20 секундын дотор Stronghold-ыг дуусгах боломжтой. За. За, Vampire class дээр нэг Easter egg гэж хэлж болохоор East нэг нууц юм байдаг за юу. Тэр нь зарим нь анзаардаггүй хаалта би л анзаарсан байж магадгүй л дээ ганцаараа. Энэ Vampire site-ыг модон та нарын Vampire site-ийн модны цаад талд нэг улаан юм танил санагдахгүй байна уу? Надад л аймар танил санагдаж байна. Энэ нөгөө нэг бидний Carnival Mazes олдог Bouncing Plate байгаа зү. Bouncing Plate-ийг модтой холбоод Vampire site болгоцсон. За, та нар энийг мэдэхгүй бол сураад аваарай. Damage нь юу хамгийн сайн л та. Site. За. Дараагийн gem болохоор эндээс энэ. За, энэ штэ. Энэ дээр штэ та good axe аваад, good sack аваад тэнгуутаа strong flashlight авчвал 5 diamond авах юм байна. За, тэгээд нэг рамыг troll гэнэ. Нэг рам ингээ мод мөргөхөөр ингээ модыг унааштай штэ. Тэр мод унаадаг юмыг ашиглаад 10 мод унаа гэнэ. За, тэрийг биелүүлээд доод талын хоёр нь гал авдаг за юу. Юу ч байж болно. За. Гал нь яадаг вэ гэхээр штэ энэ хажуу талд reward гэсэн цумны зураг байгаад би буруу л гэж боддог ш. Энэ дээр дараад fire дээр дараад энэ ингээ fire-нууд за та нар тэгээд штэ. 99 руугаа ороод 3 модоор level 1 crafting bench дээр supply crate гээ хийж болдог байхгүй юу? Тэрийг хийгээд нээн гутаа тэнд нь гал сонгох юм гараад ирнэ. Тэрэн дээр дуртай нэг карнивал ч юм уу нэг дуртай галаа сонгоод нэг бөмбөлөг гаргаа шидчихнэ. Тэр бөмбөлгөө гал руу хийж шатаах юм бол тэр нь юу нь идэвхждэг байгаа гал нь. За, гал нь яг ямар үүрэгтэй гэхээр за, энэ зүрхний зурагтай бол угаасаа ойлгомжтой Валентины за юу. Энэ Валентины галыг угалах юм бол та шууд Валентины юу нь автоматар 3 дахь өдөр дээр гарч ирнэ. Жишээ, зөвхөн энэ Валентин биш, бүх гал нь. Бол галны collection тэй бол тийм үү гэж бодож байгаа. За, 99 нийтийн хамгийн шилдэг гал бол ямар ч эргэлзээгүйгээр хоёр гал байгаа за юу. Тэр хоёр гал нь ямар ч эргэлзээгүйгээр Carnival Flame бас Valentin. Valentin нь штэ. Level 1 дээр та Ray gun яг айлантай бол Infernal Sack сонгоорой за юу. Нэг цэцэг өгөөд Peltr. За, хоёр дахь нь болохоор Fairy цэцэг өгөөд та нар яг заавал юуг сонгож байгаарай. Заавал сайтыг сонго. Сайт аймар OP зэвсэг. Яагаад тэгж хэлж байгаа гэхээр штэ. Та нар яг Vampire class-тэй бол Infernal Helmet үгүй Laser Cannon сонгоорой. За. Аа тий, би ер нь shooting skill муу штэ энэ тэр гэж бодож байвал штэ. Та нар Infernal Helmet сонгоорой. За, дараагийнх нь штэ ямар ч эргэлзээгүйгээр шууд tactical shotgun сонго. Tactical shotgun аймар хүчтэй за юу. За. Нүг хар чанаас доошоо бүх амьтныг ганц shot лно. Баавгайг хоёр shot лно. Цагаан баавгайг гурав shot лно. Тэгээд хамгийн аймар нь Pro King болон Cultist King-ийг дөрөв shot лно. Аймар хүчтэй. За, тэгээ бас штэ. За, тэгээ бас штэ та нар Куна Кунайг сонгоорой за юу. Kunai яг tactical shotgun kunai алийг сонгож болно. Kunai нь штэ attack speed мангар өндөртэй 120 ширхэг байдаг. Зөвхөн Ruby chest эсвэл за гурван байдлаар олох боломжтой за юу. Нэгдэх нь дөрөв юм байна. Нэгдэх нь Ruby chest-ээс олох боломжтой. Гурав дахь нь болохоор миний саяны хэлсэн Valentine Flame галнаас. За дараагийнх нь Assassin-ыг авбал автоматар 120 throwing knife өгнө. За дөрөв дэх арга нь болохоор энэ Assassin class level 3 хүрчих юм бол энгийн chest-нээс 10% kunai унах магадлал ихтэй. Please надад 2506 box. Вампир эднэр яаж аваад идэг вэ? Би 400 өдөр тэсээд бараг серверийнхээ хамгийн их өдөр тэссэн хүн байх гэсэн чинь надаас аймар хүмүүс байж байна. За нэр за юу Diamond олох дараагийн арга нь дахиад currently shop дээр дараад тэгээ Robux. Тэ Robux. Энэ аймар үнэтэй заа юу. 20 diamond гэчээд 99 Robux гэж байна. Robux чинь аймар ховор байдаг. 100 diamond 400 Robux. Тунгуудаа 250 50 diamond 900 Robux. Тэгээ бүр 720 500 болно. Аймар үнэтэй байна. Гэхдээ яахав юм бодвол нү Steal a Brainrot-ийн admin command энэ тэрийг бодвол гайгүй үнэн гайгүй л дээ. Admin command чинь 5000 байдаг үст. Diamond олох дараагийн арга нь та нар хүмүүсийн giveaway видеонуудад оролцоод тэгээд Diamond хожоорой. Үгүй Diamond биш, Robux хожоод Robux-аараа Diamond аваарай. За тэгээд та нар 600 Diamond-тай болчвол тэр Cyborg-ыг авах хэрэггүй. Заавал энэ вампирыг аваарай. За дараагийн тоглоомд орох уу гэсэн чинь ямар тоглоом яах вэ? Garda Horizons Code одоо бараг хийжсэн ч гэсэн мартсан байгаа. Escape Tsunami код байдгүй шүү дээ. Steal a Brainrot дээр одоохондоо яг баттай код байхгүй шүү. Жинхэнэ код 2026 оны байдлаар байхгүй. Би ChatGPT-гээс асууж үзсэн. Steal a Brainrot код байна уу гэсэн чинь одоохондоо 2026 онд код байхгүй гэж байсан. За манайхан тэгээд штэ та нар нэг хүмүүсийн Diamond-ийн код модыг битгий ашиглаарай. Зөвхөн тэр After Party EP шинг хоёроос өөр код одоогийн байдлаар л байхгүй байгаа шүү. За яг өмнө нь нэг код байсан за юу. Halloween гэдэг код байсан. Гэхдээ тэр код устгагдсан шүү. Та нар битгий туршиж үзээрэй. Хүмүүс миний яриаг сонсохгүй туршиж үзээд тунгуудаа уурлаад шал худ худ гэж бичин мичээд ээж магадгүй. Halloween устгагдсан код шүү. Сайн санаж байгаарай. Битгий та нар Halloween гэж бичээрэй. За яа Halloween 10 candy өгдөг байсан гэж ChatGPT ярьж ирсэн. За тэгээд bye.